Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За газар доороогаа баялаг болоод Монгол улсын иргэд бүгдээрээ л жигд хүрдэх ёстой. Яагад гэвэл энийг бол хэн нэгэн бүтээгээгүй. Харин одоо байгаль монголчууд бүгдээрээ нь заяасан баялаг юм аа. Тэг хамгийн зөв одоо хүртээх механизм бол баялагын сан байгуулж үүгээрээ дамжуулж одоо төсөл хөтөлбөр болно. Ирээдүй хойж үед үлдэх. За өнөөдөр бол байдлаар эхний ээлжинд 1072 хувьцааг амлуулмаар байна. Энэ л үхмэл байгаад байна. Яг яах гэж авсан хаан бүртгэлтэй байна. Тэгэд ямар ч одоо ирэхгүй. Тэгэхээр одоо эхний ээлжинд бол яах бололцоо байна уу? Өөр ангиллын хувьцаа болгоод энийг. Өөр класс ангиллык болгоод. Тэгэд одоо магадгүй одоо заавал татварын дараа ашигын тодорхой хувьцааг нь хувийн энэ ногд ашиг болгож олгодог. Одоо англиар бол A share, B share гэж ярьдаг юм. Бас хөрөнгийн биржаж гэсэн юм байдаг. Тэгэхээр иймэрхүү болцоо байна уу гэж асууя. За хоёрт нь 2022 онд Монгол улс 32 сая тонн нүүрс экспорт нь гаргасан. Тэгэхээр 5 толгой бол ойролцоогоор 6 тэрбум тонн нөөцтэй гэж ярьдаг. Тэгэхээр ч одоо 50% нь л олборлоход бид нар 100 жил хэрэгтэй байна шүү дээ. 100 жил. Тэрнээс наа нь одоо ойрын ирээдүйд нүүрс хэрэгцээнээс гарчна гэсэн тийм судалгаа байгаа. Та бүхэн бас бүгдээр мэдж байгаа бах. Тэгэхээр хамгийн зөв ирээдүйн орлогоо өнөөдөр үнэлээд тэгээд тэрийг одоо үр шимнө хүртэх арга бол гадаад мөн дотоодд ялангуяа гадаадын биржээр IPO хийх арга юм аа. Тэгжээч IPO гэдэг чинь компани үнэлэхдээ ирээдүйн бүх ашиг орлогыг базааж үнэлж байгаа арга. Тэрүүн дээр бол DCF гэх мэтлэн янз янз энэ аргачлал байгаа. Тэгээ намайг 2011 онд JP Morgan-д ажиллаж байхад бид нэр 5 толгойг үнэлсэн. Тэгээ 6-аас 9 тэрбум доллараар үнэлж байсан тухайн үед. Тэгээд эннийхээ одоо юу гэдэг нь 25% нь бирж дээр зарыг гэж бодъё. Тэгвэл 1.5-аас 2 тэрбум доллар цэвэр босох боломж байгаа. Тэгээ энэ мөнгөөр нөгөө бүтээн байгуулалтуудаа их болцоо та 5 толгойд цалихаан станц болон одоо нүүр сугаах үйлдвэр гэх мэтлэн. Тэгэхээр энэ дээр та нарт ямар нэгэн одоо судалгаа байгаа юу? Та бүхэн өөртөө одоо үнэлж үзсэн үү? Яг олон улсын жишгээр зарчмаар. Яг энэ дээр чадлагатлах бас одоо Peabody Energy, Araspatskaya, за Шинхуа Energy бол бүгдрээ л IPO хийсэн. 25% нь хөрөнгийн биржээр арилжж байгаа компаниуд. Тэгэхээр хөрөнгийн биржээр арилжж байгаа компаниудын нэг давуу тал нь бол хамгийн одоо зөв топ менежерүүдийг авчрах болцоо байдаг. Хяналт нь бол маш өндөр. Дээрээс нэмээд одоо ашигт ажиллагаагаа бол идэвхжүүлэхтэй болцоонд олгохдаг толтой. Яг тийм мэрэгжлийн менежер хэрэгтэй байгаа юм энэ дээр. За түрүүн би хэд хоёр асуулт асуусан. Ахиад үүнийг дагуулад дөрвөн асуулт асууя. Эхний асуулт нь бол энэ нь одоо 5 толгой цалихаас цаанцаа станцаа ямар байдлаар санхүүжүүлэх төлөвлөгөө юм бэ? Яг project finance-аар санхүүжүүлэн зөвдөггүй л өөрөөсөө гаргаад яваад бол Монголд орж ирж байгаа нөгөө нэг валютын нөөцөн буцаал эргэж гаргаж байгаа гэсэн үг. Тэгэхээр яг ханшин дээр бол том нөлөө өгөхгүй л дээ. Харин эсрэгээр энэ project finance-ийн болно IPO гэж юм уу санхүүжүүлэх хамгийн зөв. Энэ бол. За хоёр дахь нь бол нөгөө нэг биржээр арилж байгаа маш зөв хэрэг. Энийн үр дүнд бол өнөөдөр Монгол улсын төлбөрийн тэмцэл одоо 10 хэдэн жилийн дараа анхудаа эрэг гарч 160 долларын ашигтай гарсан. Үүний үр дүнд одоо төгрөгийн ханш чангаж долларын ханш буурч байна. Үүний дагаад одоо богино хугацаанд одоо импортоор орж ирж байгаа инфляци буурах нөхцөл байдал үүссэн байна. Тэгэхээр энэ жилд нийт олборлтынхоо одоо хэдэн хувийг биржээр арилж авах төлөвлөгөө байгаа вэ гэж асууя. За бас шууд гүшүүний асуултанд Ганбатар гаравлаа. За бацаар гүшүүний асуултанд хариулъя. За 1072 хувьцааны асуудал бол одоо яг Эрдэнэс тавтамлах компани 14.8% буюу 2012 оны 4 сарын 11-нээс өмнө төрсөн 2.5 сая иргэд Эрдэнэс тавтамлах компани хувьцаа эзэмшиж байгаа. За 16 оны ихээр энэ хувьцаатаа зарим иргэдийг сайн хувьцаанд оруулаад энэ хувьцааг нь зарах эргэлтэнд оруулах гэж үзсэн. Гэтэ энэ бол ингээд зогсцсон байгаа. За тэгэхээр одоо энэнийг эдийн засгийн эргэлтэнд хэрхэн яаж оруулах вэ? Мөн Монгол улсын одоо 2012 оны 4 сарын 11-нээс хойш төрсэн иргэдийг хэрхэн амруулах талаар улсын газар дээр бол энэ талаар бол ажиллаж байгаа.
За, ер нь 2022 онд бид эрдэнэ сонслоо 1.3 их найдварын ашигтай ажилласан. Энэ дээр ноогдлоо ашиг хуваарлах хэсэх асуудлаа бол компани туслах танилцуулаад төвчэй зэвсэгтэй уралдаар бол нэгэн шийдэг гаргана. Ер нь засгийн газраас барьж байгаа чиглэл болон компани бол яг л нөх бизнес зарчмаараа ноогдлоо ашиг тараах хэсэх асуудлаа компани ингээд өөрсдөө шийдвэрлээд энэ асуудлаа тооц хуцаа зэвсэгтэй уралдаараа шийдүүлдэг байгаа нь зүйтэй маа гэдэг ийм байр суурийг бол баримтлан бол ажиллаж байгаа. За IPO гарах асуудал энэ өмнө нь бол Эрдэнэс тавтамлаг компани IPO гарах асуудал IPO гарах гэж нэг удаа орлого хийжсэн. Гэтэл энэ асуудал нь 2020 оны 4 сард бол энэ бол зогссон байгаа. Энэ асуудал бол амжилтгүй болоо. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар бол бид бол нэмэлт IPO гарах асуудлаар бол яг одоо л судлаад энэ тал дээр бол ажиллаж байгаа юм бол одоогоор ер нь цаашдаа энэ IPO гарах асуудлыг мөн дахин үнэлгээний асуудал энтриг бол заашгүй авч үцхэн зүв зүйтэй маа гэдэг ийм байр суурийг баримталж байгаа. Мөн олон улсын аудит нэг хөндлөнгийн аудит гэдэг энэ компани дээр яаралтай оруулж бид бас үнэлт өгөх гаргаулах бол ингэж шаардлагатай бол байгаа. За 5-7 цахилгаан станцын асуудлыг бол засгийн газрын оролдоон дээр эрчим хүчний яамнаас бол энэ асуудлыг бол хол төвлөрч бол ажиллаж байгаа. Яг эднээс 5-7 компани бол энэ дээр зөвхөн гарааны санхүүжүүлэх байдлаар бол ингэж оролцож байгаа. Ерөнхийдөө бол IPO гаргах бол олон улсын нээлттэй сонгогдлолт байдлаар энэ асуудлыг бол эрчим хүчний яам гол төвлөрөөд бол энэ дээрээ бол ажиллаж байгаа гэдэг ийм байдлаар бол ажиллаж байгаа бол засгийн газрын чинь 2-7 хоног өмнөх хурлаар бол энэ асуудал яригадаад эрчим хүчний яам энэ талаар бол 5-7-аад бол хамтарч ингэж ажиллахаар бол яригдж байгаа. За биржээр бол бид энэ онд 30% бол биржээр бол арилжна гэдэг ийм бол төлөвлөгөөтэй бол ажиллаж байгаа. Тузаар батлагдсан энэ оны борлуулах нүүрсний хэмжээ нь 23 сая тооноор бид борлуулах гэдэг ийм төлөвлөгөөтэй явж байгаа. Эхний 1-р улирал 7.5 сая тооноор бид борлуулсан. Яг энэ ирчээр явах бол бид энэ онд 30 сая тооноор борлуулах бол бүрэн болцоотой байна гэдэг ингэж тооцож байгаа. Тэгэхээр бид энэ нийт борлуулах нүүрсээ 30% бирж дээр бид арилжаална гэдэг ийм байдлаар бол үйл ажиллагаа зохион байгуулсан бол ажиллаж байгаа. За. Шинэ зэрэг дорч чанд. За, Санхүүгийн Ганбаатар гишүүн асуулт асууя. За, энэ чухал асуудлаа. Ерөнхийдөө бэт томлогдоод үрдүн гарч байгаа гэдэгт би итгэлтэй байгаа. Тэрийг үгүй